Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ влог хүрч байгаа өдрийн мэнд хүргэе. Шинэ веб драмын хазварга авалтаа эхэлчихсэн явж байна. Жүжигчин Номингэрэл мейкап хийх гэж хийлгэхээр бэлэн болсон байна. Би энэ анх удаа веб драманд жүжиглэх гэж байна. Энэ веб драмагийн хамгийн онцлог зүйл бол Жими тоглож байгаа. Тэгээ одоо яг эхний ангийн сценийг авч байна. Энэ урт үстэй охин хэн бэ? Хэн бэ? Өө яана ундрал хийсэн биш, сайн уу? Сайн байна уу? Сайн уу? Манай Алтан одоо юу гэх юм бэ? Манай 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 ганц бүгдэнд нь та нар харах юм бол дандаа байдаг даа. Бидний ганц. Бидний ганц манай эмэгтэй эгч. жүжигчин. Сая ямар сценд орсон бэ өөрөө? Би нөгөө амьдрал дээрээ болзож үзээгүй. Тэгээд анх удаа л болзож үзлээ кинонд. Баярлж байна эх нартай болзож үзүүлж байгаад. Баярлж байна. Тэгээд бидний кинон дээр гарч байгаа оо яана. Манай кинон дээр гарч байгаа утас. Та дахин болзох уу? Yes, no. Би энэ кинон дээр аймар өөр байгаа. Надад жоохон хэцүү байгаа. Өөр нь одоо яг юугаараа? Би одоо ингээд амьдрал дээр ингээд одоо яг одоо бүхцийд сууж байгаа бол би яг тэр кинон дээр болох. Монитор авч. Тэгэхээр нэг юм нүдээ хүртэл аймар удаан ингээд харах шаардлагатай болчихдог. Ингээд нэг юм хүн лүү ингээд зөөр ингээд хардаг шүү дээ. Тийм биш. Энэ бол дүрийн ажиллагаа юм гээ. Тийм. Тэгээ би бас текстээ айгу удаан хэлэх гэж хичээж байгаа. Уг нь амьдрал дээр айгу хурдан ярьдаг хүн. Тэгэл бүх л талаараа өөрчлөгдөх гэж хичээж байна. За, амжилт хүсье танд. Баярлалаа. Би тэгэхэд чинь мотор хэзээ дуугарлаа. 7 хоногийн өмнө дуугараад одоо зураг авалтын 7 дахь өдөр бид нар нөгөө нэг гэнэт влог хийх влогоо санаад өнөөдрөөс бичиж эхэлж байна. Ер нь 7 хоногийн зураг авалт үргэлжлээд явагдаж байгаа. Тэгээд өнөөдрөөс эхлээд гоё дүрүүдээ тэгээд бас гоё зураг авалтынхаа мөчүүдийг гоё хуваалцаад явнаа. Манай зураг авалт үргэлжилсээр байна. Тэгээд сценийг хүлээж байгаа. Гаригааг харуулъя. Байцин да. Ва тато. Тэр энэ дахиад юм шүү дээ. Яа яа. За яа яа. Би пив юм. Би ийм сценд ормоор. Манай Жимигийн монитор. Ингээл хийж нэрс ингээл. Ингээл. Оо. Тэгэрээ. Оо гэж. Оо, надад уут. Аймар жаргалтай байгаа зү. Уудаг сценд орж мороод. Согтуу сценд орж мороод. Бүгд л чамайг гоё гоё гээд ах юм. Ямар сонин юм бэ те. Би ч өөрөө гоё гэж үзсэн. За явах уу? За. За ингээд нөгөө пивэн Энэ бол блог. Хай гэрээ. HD. Гिचээчтэй. Хай болоо. Хай блог. Хей. Ямар кино үзэж байгаа юм бол? Хариулах хүн байна уу? За чи ярьтгал. Хариулаач та хэд. Ямар сонин юм бэ? Ямар сонин хүүхдүүд юм. Ямар сонин юм бэ? Ямар сонин хүүхдүүд кинонд авчихсан юм бэ чи? Энэ хинүүсийг авчихсан. Хэн кастинг хийсэн? Хэн хийсэн? Хэн хийсэн? Хэн хийсэн? Явсан. Аа. Кино театрт хоёр дахь нь юу хийж байгаа юм? Чи өөрөө юу хийж байгаа? Болзож байна. Та хоёроос болзож байгаа юм ба те? Чамд ямар хамаатай? 20 км тавих гэж ирлээ шүү дээ. Аймар. Гайхалтай юм шүү нээрээ. Миний хэний цамц гинэ? Дэлгөөний. Дэлгөөний миний цамцыг өмсөж өгсөн байгаа. Өмнө нь живүү. Чи юу? Гэхдээ энэ зөв шинэ өмдөө. Худалдаж аваад тэгээд хин живүүд худалдаж авч өгөөд. Тэгээд би хаяада сул болохоор өмсчихдээ. Эмэгтэй өмдөхгүй юу угаасаа. За. Vlog хаа. Үгүй, чи өөрийнхөө Керамик арт хийж үзэх гэж байна. Өмнө хийж хийж Өмнө нь хийж ирсэн үү гэж? Нааш далий яваад юм шиг. Өмнө хийж байсан уу? Хийж байгаа. Ногооныг аваад ванных нь Яагаад? Зүгээр. Тэр нь хэр охинтой болздог вэ? Болздог. Ерөөсөө юу? Яагаад? За, за дуугаа аваад хэсгийг. Зав байх. Аа яа. Гинэ зав байдаг. Вау, ийм ч. Цэцэг нууцын хайрыг бэлтгэдэг. Оо. Хөөх. Одоо ингээд л байгаа. Энэ бүр яг Я за яг солонгос залуу. Цэцэгнээс хөрхөн залуу. Яг солонгос залуу. Нэг юм харахаараа л өөрийгөө солонгос залуу гэдэг. Би хэзээ. Сая чи хэлээгүй ч гэсэн дотор бодсон мэт өөрийгөө. Би бүр одоо Сайн байна уу? Сайн байна уу? KFC тавтай морилгүй захиалга. Аа, уяг багц захиалъя. Эндээ тэр авч явахаар. Аа, авч явахаар. Аа за. Зингер халуун новтой нового. Зингер авъя. Унда Mountain Dew, Pepsi, Mirinda. Аха. Пепси авъя. За. Аа, юу яаж болох вэ? Хулангийн ундралын гараар шарж болох уу? Ундралын гараар шарж болох уу? Дахиагаа ундралын гараар шарж Аа, би кассны хүн байгаа шүү. <laughs> Яа. Ундралын гараар шаруулмаар байна. Чи тэлээгээ гайхуулаач. Сая ингээд яг нүдэн дээр хоёр заримыг авсан. Тэгээ нэгийг нь өгч байгаа юм болов уу гээд яа хэн нэгийг нь хэн тэгнэ? Өөртөө. Нөгөөхийг нь Бас өөртөө. Хоёр заримыг за ингээд KFC-ийн заримыг авлаа. Аа. Дуусгаар нь байж аваад авт юм аа. Энэ өндөр миний дөрөв дэх Чамайг энэ KFC-ийн хүн бүр ингээд сурчихсан байж чи. Аймар гоё амттай. Дээрээс нь хямдхан байл юм аа. Өнөөдрийн дөрөв дэх заримыг чи юм уу? Арайч тий. Аа, гурав. Яриа чинь жүжигчин болох зэрэг биш үү? Мөн мэн. Хөөе нэрээ. Өчигдөр үгүй өнөөдөр нэг чамтай юм яриад юу яриад. Надтай өөрөө үерх үү гэсэн. Өөрөө гэдгийг асуух. Надтай үерх үү гэсэн. Битгий. За яаж вэ? Таалагдахгүй байна. За яа. Угаасаа царай муу тохиолдол. Сайн найз биш. Ер нь бүгдээр дүрэм гаргая. Ямар вэ? Чи баг яг Хэн нэгэнтэй үерхэх бол заавал нөгөө хоёроосоо зөвшөөрөл авъя. Юу вэ? Дөнгөж 10 жилээ төгсөж байгаа чинь. Хүнтэй ч үерхэж үзээгүй байх. Хүнтэй ч үерхэж үзээгүй байх чинь. Юу сүртэй яа. Тэгээ тэр охин чинь таалагдахгүй бол би л авч чамтай найзлахгүй шүү. Үнэ. Үнэ. Зүгээр шалгалтын дээр бие биенээ суулгахгүй шүү. Болж. Нэмээд худлаа хэлэхгүй. За тэгвэл ингээ. 22 ирэхгүй. Окей. Окей, тэр тодорхой штэ гээд. Тэр тодорхой шүү дээ. Болж лээ. Чи нэг болж нэ хийхгүй. Би мэдчихгүй. Тэгээд нэг юм нэг баталж матлах уу яаж батлах уу? Тангараг өгөх үү яах вэ? Хотогоо нөө. Цусан дээр ирэхгүй шүү. Төрлөө. Энэ надад юу? Тавиач. Юу юм бэ надад? Аа, Power Rangers юм ааш. Энэ худлаа байна. Тэгээ яагаа? Тэгээ яагаа? Тэгээ яагаа? <laughs> Юу сая яаж байна? Яах юм өөр юу яаж амлалтын амлалт чинь ийм л хэд үзтий. Харин ийм юм хийгээд мэт явахгүй юм өдөөс ингээд. Юу. Хоёр Амлчаач тэ хоёр тэрэлтэл би Ингээд ч тийм юм шүү. Ингээл одоо дахиад нэг юм тавьдаа. Зүгээр ингээд. Аа. Аа ингээл. Оо яас. Яаж вэ? Оо. За, окей. За ингэ явна шүү. Чи ингээ гурав дахь ажиглаа штэ. За дахиад нэг. Аваад. Ганц тоглож ил доо. Аваад ирээ. Яасан хожигдоно гэхээс айгаад байгаа юм уу? Хөөе ганц тоглож ил доо. За карт. За окей. За тэд Яасан бэ? Яг тэр сая юу болсон бэ? Нэргүй. Юу болсон? Үсний цаана юу болсон? Үсний цаана юу? Үнсээгүй үнсээгүй. Тийм үнэнээр нь хэлчих яасан сая? Үнсээгүй. Манай найз жоохон далимдуулсан шүү. Хүчиж. гэж бодож байна уу? Аа. Одоо эндээс гарч ир та. Үнэ. Үнэ? Үнссэн байсан чи яах вэ? Өчнөө үнсчээд. Одоо яа. Өчигдөр яг энэ буйдан дээр Гаригаа Юу би яасан? Гаригаа Чи намайг яалаа? өөр нэгэн охиныг яг энд штэ. Өө хоёр дахь нь байсан. Унлаа. За. Хоёр дахь хүн чинь байна. Цаашаа дуулаач. Зөө болоо. За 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 за. Одоо та хоёр бараг яг ийм хоёр дахь нь байж би юм уу? Ундрал юм уу? Хараад тагс. За яа хоёр дахь. Манлай анхных юм. А тийш дээ. Та хоёртой одоо яг иймэрхүү ийм ойр цэцэг хэвээр бараг сурцсан уу? Одоо анх бол аймар хичээжсэн үү? Ингээ ойр цэцэг. Надад аймар хэцүү. Одоо дасцсан уу? Би бол анхных штэ. Анхныхаа Тэгээ би нэг олон юм. Тийм. Чи жүжигчин штэ. Үгүй жүжигчин байлаа би тийм олон хүн үнссэн үгүй явахгүй шүү дээ. Гэтэ чи гэхдээ ингээд догдолсон Ундралаа. Чи ингээ өмнө бас хэд хэдэн сценд орж исэн штэ ийм kiss сценд. Би Болдоотой л орж исэн. Ийм сцений ард юу бодогддог вэ? Ингээд яг ингээ үзээс шатаа. Тэг би хөөрхөн гарч байгаа юм. Ой, халдаж. Болд юм байна. Болсон юм байна. Сая болсон юм байна. За, анаа. Тэр жоохон хойшоо. За. KFC иддэг сцен, манай киноны хамгийн сайхан сцен. Намайг идэж явахад хэн ч Зураглаачин баг ч гэсэн яг ийм тогломоор байна. Энэ зураглаачин баг ч гэсэн яг ийм сцен тогломоор байгаа байхгүй юу? Ийм иддэг сцен дөө. Тийм. Тэгээд заавал жүжигчид тэгэхээр ер нь болио юу. Гэтэ энэ сцен дуусаад одоо энэ юу хэрэггүй штэ. Биш ээ биш. Үгүй энэ юу? Одоо дахиад идэж болно гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хурдан жүжээд дуусгаарай нэт. За явсан. За тасчаараа ёо юу. Одоо тэгээд нэг пэйж дээр яаж тий. Яадгийн яасан сүртэй юм. Одоо тэр наваа дахин яа дээр ингэж оролцсон юм шүү. Уучлаарай. Яах вэ? Чи гомдоогүй үстэй гэтээ. Жүжигчин юм чи бидэнд угаасаа. Тээгүү. За тэгээд манай зураг авалтын 48 дахь өдөр одоо хэд өдөр бараг 3 өдөр шахуу нойргүй юм шиг тэгсэн бид зураг авсаар л. За явсан. Яг өдрөө зөв хэлж байгаа юу дандаа. Дандаа зөв хэлж байгаа шүү дээ. Тийм. Аа мундаг юм байна. Баярлалаа. Манай зураг ерөнхийдөө 150 өдөр төлөвлөгөөтэй. За явсан. За одоо Чи живүү дуртай юу? А? Живүү дуртай юу? Би живүү жоохон дуртай. Живүү бабу сонсдог. Машин дээр би даблаар хөрхөн ногтыг дагуулаа. Алан шаанда. За тэгэхээр чи юу ч гэсэн цаа талаасаа явж байгаа байхгүй. Ингээд Яг голд нь ирэхэд би яг үнсэх шүү. Бичлэг хийж байгаа хүний нэрийг жижигээ. Яг эндээс эхлээд тавьчих. Гаран дээр чи юу наалдсан бэ шижигээ. За цааш. За цааш. За. Гаран дээр чи юу наалдсан бэ юу гэсэн бэ? Шижигээ. Чи яасан балиар юм? За юм штэ. Юу гэсэн үг юм? Би Гаран дээр нь жижиг нь алдцсан. Шижигээ гинэ. Би өглөн энэ гэрт сүнс шүглэн би гараад гэр лүүгээ зүглэн томоог бүл Бабуг сонсдог. томоог бүлэн Жимид нэгсэх авч. Жимиг үү? Тийм. Тэгээ тамайг юу гэсэн Тийм ээ, манай найруулагч бол Жими. Би бүжиглэн хажаа хажаа Жими. Тэгээд гэртээ хараа Жимигээр би мим хий. Үу аймар аймар чинь. Аймар айм шүү. Мэдчихэж байгаа юм. Жимигээр би мим хий юу гэсэн бэ? Жимигээр мим хий. Орцсон бас аймар аймар. Найруулагч яг сүүлд нь ганцаараа нэг сценийг бэлдүүлж энэ. Уус хамгийн сүүлд юуг байна уу? Жими Жими дээр уух юм миний ми. За явсан. Ямар гоё хүмүүстэй юм бэ? Хэлье жижиг. Яасан бэ? Вау. Вау. Хоёр гоё залуу ээ. Гоё болон бэ. Арай яг зохистой. Ямар гоё болсон юм бэ? За гэрэл нь харагдах юм уу? За окей. Өнөөдрийн нөгөө влогны дүрс минь хай гэрээ. Хай болов. Влог юм уу, блог юм уу? Блог. Сайн байцгаана уу, гаригийн нүрт болж зүгээр бол намайг жигүүрс болдог. А за бараг бүгдээр мэддэг болсон байх уу? Надад байна. Тийм штэ. Энд тийм баг байхгүй байхгүй. Аха. Тэгээ тийм баг худалдаж авч байна. А тийм. Тэгэхээр боломжгүй зүйл гэж байхгүй. Бүгдийг болгоно. Өнөөдрийн мото боломжгүй зүйл гэж байхгүй. Бүгдийг аваарай. Тийм баг авч байгаа. Хаанаас тийм баг авч байгаа? Эндээс авч байгаа. Энд нэг тийм баг байхгүй. Тийм баг эндээс авна. Ингээд тэгэнгүүт анги хажуугаар нь зураг авчиж байгаа байхгүй. Тэнгүүт гариа тэгээд угаасаа тооцоо хийж дуусгах чад араас нь энэ хоёр Ингээд яваа ингээд Ядраад аа муу? Тесэрдэг жимс. За ганц явчих за явсан. Тесэрдэг жимс. Тийм ба. За нэ за. Яши. Яши. Йо йо. Баярлалаа. Йо йо. Йоо, Зундал ингэсэн. Зундал амар муухай. Зундал миний гарыг ийм болгосон. Суучлаа харин болчлаа одоо явлаа. Мө мө мө. Чамайг харлаа. Yeah. Чи цаанаас гүйгээд иртээ. Явсаа. Эмнэлгийн сүнс. Монголын уран сайхны кино тон удахгүй бүх кино театруудаар цанцаараа гол дүрд жижиг намын Эрдэнэ. Би хөөхнөрөө гараа л та. За хөөрхөн минь. Миний клип байна. Одоо чиний ямар сцен? Оо, Далайтай ингээд жоохон романс үүсгэх гээд. Аа. Юу ч гэсэн та хоёрын хооронд үүсэх үү? Үүснэ. Яа. Тэр үүссэн шүү дээ. А тийм. Энэ влог цацагдахад үүссэн байх болов уу? Үүссэн байх болно. За. Үүсээд бараг салцсан байх уу? За.